Чи өчтөр надаа юу гээд хэлсэн бэ? Юу гэлээ? Чи өөрөө өчтөр надаа орон дотор За битэд дайраад агараа. Чи үнэхээр том хүүхэн болчих. Жогооч тэ би хүндэн шийх гэдэг нь оржий. төвл өмс. Муусан юмнууд чи харин эмгтээлэг аваад хаар бүр даам гарчих юм байна л да. Төвшин зөөгдөг байна. Авах юм байвал аваад наатахаа зайлуул. Нэгэн хүүхнээс хойш намайг ингэж байгаа юм уу те чи? Хайр гэдэг чинь концерт биш шүү дээ. Харин тэр концертынх нь үзэгдэл болгоных нь дундуур гарч ирээд орилоод идэх хөтлөгч би биш. Чи надад хайртай гээ үсттэй. Юу хуцаад байгаа юм бэ? Чиний энэ сэтгэл шиг харанхуй өрөөнд чи бит хоёрын нөхөрлөл хүчлээ заа юу. Би ер нь бол энэ ажлыг болмоор байна. Миний өрийг төлөөгүй хүн ямар цэл хүлээдлийг чи тэр дүүдээ тайлбарлаж өг. Би өөрчлөгдөж. Янаг ихтгэл тэнэг ихтэн. Би тэгээд одоо яг яах ёстой юм бэ? Хоёлаа нэг охин нэг хүүтэй олно. Би гэрлэг хаана байгааг мэднэ. Би алаа. Амьдрахаа дургу өргөчиж алуулав. Дэржээсээ. Өнөөс нь чи намайг хангалттай дарамжлаа. Одоо миний дөрмөө тоглоо заа юу. Энэ одоо юм бэ?